Энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би MRI scan үзүүлэх гээд эмнэлэгт ирчээд байж байна. Сүүлийн 7 хоногт сайн арга хэмжээ аваад эмчид үзүүлээд эм уугаад сайн дасгал хийгээд бас нуруугаа сайн ихц байлгаад миний бие жоохон гайгүй болж байна. Тэгээд өвчин намдаад эдгэж явах шиг байна. But the doctor recommended I still get an MRI and kind of figure out what's going on. Hopefully it will help answer some of the unknowns. I'm still in a little bit of pain, but it's a lot better. I'm improving, and hopefully continuing to do all the things that I'm doing will help me recover faster, and with the MRI scan, we can figure out exactly what's going on. Okay, so I will see you guys in a little bit. За энэ ч аавыгаа мөлхөө үрээд. Яа. Ээж рүү очоорой нараа. Дээшээ. Дээшээ Нара. Бас аав руугаа эргэж харах юм уу? Ээж рүүгээ явах уу байх уу гэж бодож байгаа юм уу? Өө ясаа салхи орж ирж байгаа. Hey guys, юу байцгаана? Би ажлаасаа түрүүхэн орж ирчээ тэгээд байж байна. Манай охин өнөөдөр намайг ажил дээр байхад өөрийнхөө хөл дээр юу ч түшихгүйгээр 3 секунд өөрөө зогссон гэнэ. <laughs> Тэгээд Аягүй хөдөлгөөнтэй болж байна. Аа. Тэгээд өөрийнхөө өвдгөн дээрээ тэгээ гараараа тэгээ жоохон жоохон мөлхөж эхэлсэн гэж байна. Тэгээ гоё мэдээ байна. Миний MRI scan сайн болсон. Одоохондоо хариуг нь аваагүй байгаа. Эмч рүү явуулна гэсэн. Тэгээд эмчээс хариугаа сонсон доо. Байнга сайн дасгал масгал, сунгалтын дасгал, эрүүл мэндээ л бодож байхгүй бол ингээл шууд <laughs> доош орж ш. Би ч гэсэн арай удахгүй өглөөнөөс жоохон гүйж эхэлдэг юм уу гэж бодож байгаа. Жоохон жоохноор. Нэг удаан биш. Тийм үү? Тийм. Би өөр өнөө өглөө гүйд бас гүйдэг юм уу гэж бодож байсан таа шүү дээ. Нэг гоё орноосоо басмаар гэж санагдаад. За тийм. Тэгээ 20 минут 20 минут орондоо илүү хэвтчихсэн. Сүүлийн хэдэн хоног бид хоёр сонирхолтой гоё юм хийсэн алгаа тий. Зүгээр л гэртээ суугаад яг намайг өвдөж байхад манай аав ээж хоёр хүрч ирээд аягүй сайн тусалсан. Манай аав одоо хүртэл байж байгаа. Хоол унд гэр орон цэвэрлэх Нараг харахад туслаад маш их тусалж байна. Аав ээжтэйгээ ойрхон байсан бол ёстой гоё л юм байна. Ёстой сайхан байна. Тэгээд гэртээ л нэг хэдэн хоног сайн амраад дасгалаа хийгээд эмээ уугаад эмчдээ үзүүлээд байлаа. Нэг сонирхолтой ийш тийшээ явсангүй. Аав ээждээ баярлалаа гэрээ. Аав ээждээ маш их баярлалаа. Та хоёр бол энийг үзэж байгаа гэж найдаж байна. <laughs> Эмээ өвөө хоёр ирснээс хойш сайн хоол идээд бантан өдөр болгон бантан сайн хоол идсээр байгаа бүр. Тий, аягүй шилтэй болоод байгаа юм шиг. Нээрээ сониноос маш их хүмүүс бид хоёрыг яаж танилцсан бэ? Хэзээ яаж гэрлэсэн бэ гээд одоо love story-ийн тухай сонирхож байсан. Одоо энэ 5 сар бид хоёрын anniversary болох гэж байгаа болохоор тэрнээс өмнө та нартай тусдаа видео хүргэе гэж бодож байгаа. Тэ? Тэ. Тэгээ бас also Тэмүүжин миний makeup-ыг хий гэж бодож байгаа тий. Husband does my makeup tag. Чи очоод юу болоод байна? Хий. Чи сайн судалгаа хийж гинөө? You need to practice, honey. I want him to really try. Би чамайг бүр үнэхээр цаанаасаа сэтгэлээсээ хичээгээд яг Нараас ирээд байна уу? За, би жаа.. Амаргүй байсан юм уу? Чи үнэхээр мөрийн сэтгэл. Тэврээд алах.